эмхтээчүүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтээ хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтээчүүдтэй зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? За сайн байцгаана уу өрхөн мэндэ сонсогч та. Дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдөр та нартай маш сонирхолтой зочныг бас урьж оролцуулахаар тохиролцсон байна. Өнөөдрийн зочин бол манай эмэгтэйчүүдийн бараг хүсэн хүлээжсэн зочин баг. Ягаад гэхээр их онцгой байгаа. За тэгээд тэр талаарх нарийн мэдээллийг өөрөөс нь бас сонсъё. Миний одоо хамгийн гоё онцгойлж хэлэх гээд байгаа зүйл нь гэвэл гоо сайхныхаа бүх бүтээгдэхүүнийг сүүлийн 9 сарын турш өөрийн гараараа хийж химийн орцгүйгээр одоо маш эрүүл тэр зүйлсийг ашиглаж туршлагачж ирсэн ийм мундаг эмэгтэйг үрж оролцуулж байгаа маа. За тэгээд та хоёрт өнөөдөр минь төгөргий сайн уу? Сайн уу? За өнөөдөр минь. За тэгээд өнөөдөр манай подкастэд цацагч маань байгаа. Тэгээд манай зочин оргилмаа маань бас оролцож байгаа. За өөрөөсөө танилцуулчих тий, оргилмаагаас эхлээд. За баярлалаа. Намайг подкастаа урьж оролцуулжаад өнөөдрийн подкастыг сонсож байгаа бүх сонсогчдаа бас өнөөдрийн мэндийг хүргэе. За намайг оргилмаа гэдэг. Би ер нь аль ийм органик гаас хаан ер нь аль гараа аргаар хийж болдог бүтээгдэхүүнүүдийг одоо сонирхож эхлээд 3 жил гарсан. Яг хийж хэрэглээд олол 2 жил болоо. Оргилмаа маань өмнө нь Шведэд байсан тий? Тий. Орд нь Швед Стокгольмд амьдарч байсан. Ахаа. Бидгээр ами хальт санаад таниад байгаа байхгүй юу? Ахаа. Зя. Ер нь ал Шведээс яг ирээд 5 жил болж байна. Ахаа. Стокгольмд болохоор 4 жил амьдарсан. Ахаа. Аа тий. Зя. А тэгээ бас оргилмаа маань ээж байгаа тий. Юу л одоо 2 хүүхдээ л нэг хүүхдээ л. Одоо 2 хүүхдтэй. Өө за. Манай том маань хүү ах хоёртай, том маань хүү одоо 5 ай хүрч байгаа. Бага охин маань 2 ай хүрч байна. Аа. За тэг залуу ингээ бизнес эрхлэгч эмэгтэй байгаа. А цацаагч манаас өөрөө дахиад өнөөдөр шинэ анхлан сонсож байгаа хүмүүст зориулаад танилцуулъя. За намайг Наран Цэцэрлэг гэдгийг төлөвлөгөөний эгч нь байна. За одоо болохоор Social Media Studio гэдэг тийм студид ажиллаж байгаа да. За бас 3 хүүхдээ ээж, бас залуу бизнес эрхлэгч юмштай байна. Залуу дорхо. За одоо залуудаар нь штэ. За тэгээ одоо өнөөдөр бид гоор юуны талаар ярилцах гэж байна вэ гэхээр одоо оргилмагийн хийж байгаа юм дээр зүйлсийн талаарс маш их ярилцмаар байна. Мэдэж авмаар байна. Маш сонирхолтой байна. Тэгээд оргилмагаас одоо бүр яг асуу яг юу юугаа өөрөө ингээд гараараа хийж ашигладаг вэ? Аа арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдээ өөрөө хийдэг. Тэр нь донд маань болохоор одоо цэвэрлэгээний бүтээгдэхүүн тий, хөөсн цэвэрлэгч, өшөө, тосн цэвэрлэгч байна. Аа тэгээд нүүрний чигшүүлэх цацлага месттэй өшөө арьс чангалах тэгээд тижэл өхгөө нүүрний серум за өдөр тутам крем пудрынхаа суур алгаж түрхдэг коллагентэй нүүрний тас тэгээд биеийн тас гэд ер нь алал хийж алдаг бүх бүтээгдэхүүнүүдийг л хийгээд хэрэглээд явж байгаа. Аа яг арьс арчилгааныхаа бүтээгдэхүүнүүдийг хийж хэрэглээд 9 сар болж байна. Энэ хугацаанд ингээд анзаараад ахаад бид нэр ер нь эмгтээчүүд арьс арчилгааны ер нь гоо сайхандаа хэрэглэдэг бүтээгдэхүүнээс бас айгүй хог хаягдал гаргадаг юм байна гэдгийг бас мэдрээд ер нь аль одоо хог хаягдал айгүй баг гаргадаг болсон тий. Хэдэн бүтээгдэхүүнүүд маань дууслаа, эргүүлээ сайн сайхан хариутаа цэвэрлээд буцаага тэндээ нөгөө хийгээд найруулад явцдаг. Тэгэхээр айгүй хог хаягдал багасч юм. Тэрнээ ал айгу баяртай айгу сэтгэл өндөр байгаа. Тэгээд энэ бас эмгтээчүүдтэй хуваалцъя, хүмүүстээ бас мэдүүлээ. Ингээ бүтээгдэхүүнээс өөртөө ингээ хийж болдгий шүү гэдгийг гээд ер нь сургалт үйл ажиллагаанд надаас тохион байгууллаад явдаг байгаа.
Аа, нэрээ бас дээрээс нь. Ер нь бол тий, уучлаарай. Анх нөгөө нэг ер нь лаал хийж эхэлжсэн л да. Тэгээ тэрнээсээ өвшөөл, хашаал, аюу олон төрлийн бүтээгдэхүүн хийдэг болсон байна. Энэ 2 жилийн хугацаанд яа анх ал бас яг багаагаа яг гидсэн тахтан дээр төрөх төхөөд ирэх үеэрэл яг ажилласаа декрет аваад гэртэ ингээл завтаа болоод юу хийх вэ те одоо гэртэ байгаа ээж гэл бүх сонирхол судалж байгаа өөрөө болохоор их лаанд их туртай байсан болохоор тэр үед яг лаа хийж болд юм байна гэж мэдээл анх лаанаас эхэлж хийсэн байгаа. Тэгээд ер нь хүүхдээ гиднээс нахвалал төрөөл одоо 2 нас хүртэл нь те тасралтгүй энэ чиглэлээрээ явж байгаа ээж ээна. Ямар гоё юм бэ. Аа тэгээд анх болохоор лаа хийн миний одоо төсөөлөөр хүмүүс яхаа ингээл нөө нэг лаама хийж имиж ингээл юунуу тавьсан байгааг хараад байдаг. Яг ингээл цагаат лонгод би ингээл өөрийгөө хийн гэхлээр лаа байтга бүр юун гоо сайхны үтгэдэг. Өөр юу санаанд боохгүй байгаа байхгүй яаж ийж болдгийм болоо гэд. Тэр талаа жоохон илүү дэлгэрэнгүй тий. Жишээлбэл нөгөө арц бүтээгдэхүүнүүдийн хаанаас автын тий түүхэд яг тэр нөгөө найрлаганд нь юу юу байх стайл нь тохирдог тохирдог тий тэр бүхнийг хаанаас яаж сурч мэдэж авах вэ тий би болохоор яг өөр манай дүү болохоор салангас тас байдаг гэсэн болохоор илүү даваа тал болсон л да. Дүү маань тэнцээ нөгөө олон төрлийн сургалтанд суугаад яг энэ чиглэлээр би аа сонирхоод гэснээр чи яа да тийм тийм чиглэлээр сураад надаа ингээд заагаад өгөөч гэж өөрөөс нь бах хөвгтэйсэн болохоор тэр болгоноо салангас руу хаст яваад сураад байж чадахгүйсэн. Тэгээд дүүгээрээ өрөнд амжуулж сурсан. Дүүгээ амар тэгээж ингээд гэл тэгээд идэг байсан. Тэгээд түүхэдүүд маань болохоор ерөөхдөө дандаа салангасаас зарим нэг түүхэд маань Америкт ирсэн. Өөрөөр нь бол дахиад авчраад хэд байгаа жишээлбэл одоо нүүрний тасанд ер нь бол би айгүйх нөө essential oil хэрэглэдэг л дээ. Эфирийн тас тийм Монголоор эфирийн тас айгүйх хэрэглэдэг. Тэгээ тэр маань бас гол түүхийн нас болж байгаа л да. Яг арс царцлага нэг бүтээгдэхүүний маань. Тэгээ тэр маань болохоор яг Америкаас ирдэг. Тэгээ өшөө айгүй олон төрлийн бүтээгдэхүүн орноо ер нь бол органик савнгийн суурнаас эхлүүлээл тэ яг арс ачлагын хөөснөр цэвэрлэгч хийхэд бол ер нь бүтээгдэхүүнүүд байгаад жороо мэдээд яач хам бол өөрөө гэртээ арвжуулаад өшөө олон төрлөөр хийгээд авах боломжтой. Тэгээд би бас саяхан нэг уртлан воркшоп тэ ажлын байртаа болсон байгаа. Тэгээд энэ дээрээ тийм сургалт үйл ажиллагаанаа зохиож байгаа өшөө түүхэд материалаа бас надад дамжуулаад авч асуулдаг. Аль эсвэл өөртөө тэгээ салангасаас юм уу Америкаас захиалаад юу нааж олно. Тэгээ ер нь ал зөвлөгөө тэгээд яаж хийх заавар бүх юм зааж зөвлөд явдаг байгаа. Нилээд алан бүсгүйчүүдэд сургалт гарсан байгаа. Энэ хэвчлэн. Тэгээ энэ хэвчлэн дандаа миний сургалт нэг юм гэртэ сууж байгаа хүүхдэд харж байгаа ээж нар их илүү хэвчлэн одоо суралцаад байгаа анзаарагдсан. За тэгээд одоо нэг өөрө бүтээгдэхүүн хийгээд хэрэглээд эхлэнгүүт нөгөө өмнө нь худалдаж авч хэрэглэдэг байсан бүтээгдэхүүнийн хооронд ялгаа бол мэдээж гарч байгаа хэ тий. Тэрний талаар тий ялгаа бол айгүй гарна л да. Анх би ер нь бол айгүй эмзэг арьтай хүн байхгүй өөрөө хэр баргийн бүтээгдэхүүн таардаггүй ер нь бол эмийн сангаас л нөгөө яг Францын эмчилгээний гээл нэг тийм бүтээгдэхүүн дээрч тий. Тийм бүтээгдэхүүн л авч хэрэглэдэг. Тэрнээс зүгээр нэг гадуур дэлгүүрт явж аваад энэ гоё юм байш шүү гэж одоо бараг авч хэрэглэдэггүй. Ер нь аль хэр аргын таардаггүй. Тэгээд яг ингээ өөрөө бүтээгдэхүүн хийгээд эхлэхээр яг нэг өөрийнхөө арсны онцлогтой ингээ тааруулаад одоо би жишээл нүхчилттэй арстай бол нүхчилттэй арсандаа тохируулсан бүтээгдэхүүн хийх ч юм уу. Одоо арсны тэнцвэр алдагдаад тэ баланс алдагдаад ахын бол яг тэрнээ зориулсан гээд тухайн одоо уйлдралтай ч юм уу тэ арсныхаа яг онцлогтой тааруулаад ингээ хийх боломжтой. Тий. Ер нь анх яг хэрэгжилж байгаа хүмүүс болохоор шууд ингээд айгүй хими ер нь бол бидний хэрэгжилж байгаа бүтээгдэхүүнэд айгүй хими найрлагтай бүтээгдэхүүнээ байгаа байхгүй. Маш хүчтэй хими найрлага орсон. Тэгээ тэр нь батаад биднэрт бид нарын эрүүл мэндэд айгүй сөрөг нөлөө үзүүлж байгаа юм байна.
янз бүрийн харт хардар үүсэх одоо суурн болдож болдог ч юм уу те. Одоо жишээл диодрант гэж тэгэхээр бид нар нэг аюух хэрэглэдэг шүү дээ. Одоо дулаараа л ингээл ууйдчаа. Тэр хэл ингээд өхний харт хардар үүсгэх гол үндэс нь болж идэх ч юм уу гэд. Тэгээд энэ нь яг бид нэр нүүрэндээ ингээд хэрэглээд арсандаа юм энэ маань давхар нөө цаашаа цусаар ингээд амжаа явж идэх гэд. Тэгээд ингээд хийж хэрэглээ судлаад ингээд яхаар бид нар бол яалцгүй юм органик те хими найрлах багтай бүтээгдэхүүн хэрэглэх хэвээр байна гэд. Ер нь бол тэрийг илүү хүмүүст илүү мэдээлэл олгож хүргэх их дуртай. Таа тий. Өдгтэй яг анх дүнгэж аюу химийн найрлагатай бүтээгдэхүүн хэрглэж агаад шууд органик бүтээгдэхүүн хэрглэхээр бас нэг жоохон арсанд мэдгдэх юм бол арай өөр байдаг л да. Өшөө ингээд эхлээд нь олних амар тийм гой алхгүй юм шиг бас мэдрэмж төрнө. Гэхдээ хүн хүний арсны онцлогоос бас шалтгаална. Зарим нь бол шууд хэрглэж эхлээл арсанд аюу гой нөлөө үзүүлээл гой алаа чинь. Зарим нь болохоор яг нөө химийнхаа бүтээгдэхүүнийг нөө эрдлөө сангалзаад тий тэрийг илүү яагаад гэдэг. Гэхдээ шантрахгүй баг багаар ингээд хэрэглээ явж хахад бол илүү гоё эрүүл гоё арстай болох боломж байгаа шүү гэж хэлмээр. Аа. Үстэ яг үндэстэгчдэр үнэхээр сонсох хэстэ сэдв байна уу засагч. Тийм үү. Би бас яг сая сүлд зүгээр дэлгүүрээс авсан бүтээгдэхүүнээ тэр нүрээндээс амар хэм гараад амар хиймээ орцтой бүтээгдэхүүн байна гэл цаанаас бүр тэгэл яриалсахгүй. Тэгэл яг оригиналын би нөгөө юм дээр бичсэнээ комент өглөөд тэрийг нь олж уншаад бүтээгдэхүүнээ бүгдийг нь өөрөө хийдэг гэсэн шууд хичээл сайн уу гэл тэгэл манай подкастт оролцооч гэл гэсэнхгүй. Тэгэд ийм гоё боломж болцоо одоо ингээ байгааг нээгээд хүмүүст бас ийм болцоо байдаг шиг сургалтын оруулаад нөгөө түүхийг нь бас нийлүүлээд мэдхгүй байгаа юмс чанас хаа сайн мэдхгүй ба штэ тий тэрийн бололцоо гаргаж ирж байгаа баярлалаа та маш их баярлаа. Тэгэд бид хоёроо сайн суралцмаар байна тэрийг нь. Аха баярлаа. Яар зү дөлгөөнөө ингээл сайн уу гэж аваад ирэхээр амар баярласан. Ер нь бол урд нь нэг дөлгөөнд тарилсан байгаа тий. Нэг сургалтандаа манад ирээд суугаач ээ гэдэг нэг урилга маягийн хэлсэн тэгээд дэлгөө маань тэрээ завгүй байсан. Тэгээд өөрөө ингэ бичээд авч ихэн айгуух баярласан. Мэдээж энэ гоё хүмүүс алан хүмүүс сонсох хас боломж нээж дээ гэдэг утгаараа тий. Өшөө ингэдэг дэлгөөнтэй ингээд халбаатай ингээд байна гэж маш их баярлалаа. Баярлалаа. За тэгээд цацагч асуулт асуух. Би дайраад л урдаас нь асуух. Би нэг юм асуумаар энэ оргилмаа. Аа одоо ингээд нөгөө солонгосын гол сайхны бүтээгдэхүүн ерөнхийдөө би яг одоо бол солонгосын гол сайхны бүтээгдэхүүн хэрэгжилж байна л да яг сүүл тасан. Ерөнхийдөө бас гоо брендийг хэрэгэлдэг байсан. Тэгээд солонгосын тэр зарж байгаа одоо худалдагч нь өөр айгүй олон жил зарсан ихч тэгдэг байхгүй юу. Аа яг Монгол одоо ингээд дөнгөж үүсэж байгаа энэ органик гоо сайхны бүтээгдэхүүнүүд маань нэгдүгээр туршилт айгүй баг хийгдсэн. Яг үнэхээр энэ бүтээгдэхүүнүүдийг хооронд нь хойлоод яг хоорондоо нийцээд яг хүний арьсанд үр дүн өгч байгаа хэсгийг яг ингээд батлаа шинжлэх тийм хими лаборатори Монголд байхгүй. Аа энэ бүтээгдэхүүнүүд ч юм болохоор одоо баг дор хаяжилт 40-50 жилийн одоо судалгаа шинжилгээнд өнцлөгдсөн том лабораторид ингээ хийгддэг учраас үр дүнгийн хувьд бол найдвартай гэж тэмжижсэн байхгүй. Тэр яг одоо чиний жишээлбэл хийж байгаа бүтээгдэхүүнүүдийг одоо яг үнэхээр одоо хоорондоо ингээ зөв цогцоод яг үр дүнгээ ингээ өгнө гэдэг талаас нь судалгаа шинжилгээгээ яаж хийх юм болов? Аа. Яг тийм бол нэг судалгаа шинжилгээ бол одоо хийгдэг байгаа. Ер нь бол эхлээд явж байгаа. Яа тэгэхээр би бас яг за сургалтаар ингээ явж байна тий. Өшөө би бас өөрөө тийм яг арьс арчилгааны бүтээгдэхүүн брэнд гаргах амар сонирхолтой, ер нь бол мөрөөдөлтэй. Аа. Тэр чинь дээр бас ер нь бол судалгаа шинжилгээ хийгээд эхэлсэн байгаа. Гэтэ яг нөгөө хүлийн юу нь арай гарч амжаагүй. Тэгээд яг энэ маань болохоор яг солонгостой стандартын дагуу заагддаг. Тийм сургалт үйл сургалтаас олоо суралцаж ирсэн. А өшөө яг би өөрөө ингээ брэнд бүтээгдэхүүн ингээ гаргахад бол өшөө ингээл нөө тутмаг байгаа ахгүй яг сурсан юм аа болохоор тэгэхээр би нөгөө нэг юунд одоо дахиад суралцаад эхэлж та яг английн формула ботаника гэдэг яг энэ органик арьс арчилгааны бүтээгдэхүүнийг яг ингээд брэнд болгож гаргахад илүү тухам тийм онлайн сургууль гэдэг байгаа. Тэр сургуульд сурсаад эхлээд явж байгаа.
Тэгэхээр яг тэрнээр болохоор илүү их лабораторийн судалгаа шинжилгээ нугасаа цаанаас ингээд гараад ирсэн тийм юм болохоор илүү сураад тэгжээд өөрийнх нь яг брэнд бүтээгдэхүүнээ гаргая гэсэн бодлогоо. Аа сургалтаар болохоор ерөнхийдөө гэртээ аль хамар амар хэлбэр хаагаар хийж болох бүтээгдэхүүнүүдийг тэгээ материалын ч гэсэн алдцтай тэгээд найруулаад гэртээ нэг замдаа ингээд найруулаад сухад хурдан нэх олон ингээд цаг юу шаардаад ахгүй байл болох тийм хөнгөө хийх бүтээгдэхүүнүүдийг заагаад явдаг байгаа. Тэгэхээр ерөөхдөө тэг юм биш тий. Солонгос тайлбарж яа нөгөө нэг одоо энэ хоёр бүтээгдэхүүн хоорондоо энэ хоёр орц хоорондоо уруулдалаа гэхэд нөгөө хашлахгүй ч гэдэг бүх юм нь ингээд тодорхой болчихсон тэр аргачлалуудыг солонгосоос сурсан тэрүүнийг яг ингээд тэр зааврынхан дагуу яадаг найруулаад ашигладаг юм байна шүү дээ тий. Тэгэхээр тий тий яг тэр зааврынхан дагуу найруулаад яадаг шүү. Гэхдээ ер нь дандаа бүх бүтээгдэхүүн байгалийн гаралтай, ургамлын гаралтай бүтээгдэхүүнүүд авахгүй, ямар ч химийн найрлага авахгүй. Тэгээ хүн өөрөө нөгөө хийж байгаа орц найрлага бүгдээрээ мэдчихэйн. Тэр нь аль илүү нава тал алдвал доо. Тэрнээс ямар ч нөгөө мэдгэдэхгүй бидний авж байгаа бүтээгдэхүүн бол дээд нөгөө 3 жил хадгалагдаад байгаа шүү дээ. Тэгэхэд 3 жил нөгөө химийн найрлагаар хийсэн тэр бүтээгдэхүүн тэрэнд байгаа тэр гой ургамлынхаа шим ах тэжээл нь бидний арсанд үнэхээр ирэх боломжгүй. 3 жил хадгалсан бол тэгэхээр бид нэр ингээд шууд картаа ингээд гараараа өөрөө хийгээд ингээд шууд одоо фреш шинэхэн бүтээгдэхүүн арсандаа хэрэгтэй байхгүй юу? За шинэ оргил маань өртгийнхаа хувьд яат юм бол нэрийн өртгөн ямар гэдэг юм бол нэр тий. Одоо тэр чинь нөгөө ингээд coconut oil сүрийн тос гээл жоох үнэтэй юмнууд бас ороод тах шиг байна шүү дээ. Тийм тийм ер нь жоохон түүхэд маань ер нь органик бүтээгт түүхий жоохон үнэтэй талтай л да. Гэхдээ яг нь нэг аваад тавьсан бахад бол айгүй удаан хэрэглэнэ. Аа нөгөө essential oil гэхэд яг арсанд хэрэглэдэг essential oil гэхэд хамгийн үнэтэй нь зөвхөн 5 мг essential oil сар 8 дас тал гэхэд 121 доллар гэдэгхгүй юу? Тэгэхээр Монгол мөнгөөр тавхан уу? Тэгээ 5 мг. Аа за. Тэгээ гол нь тэр гол сайхны бүтээгдэхүүн дээр хэр их ордог юм? Ганцхан туслахад хангалттай. Аа за за. Тийм. Тэгээ ер нь хаа тэрнээс доошоо ингээд арай хямдхан нэг урамлын охинод ааштай эсвэлшлүүд нь lavender essential oil гэхэд арсыг аягүй сайн хүн төлжүүлдэг, гоё булбраа зөөлөн болгодог тий. Арсыг өнгөлөг болгодог нэг шарах совиг ингээд ангаадаг ч юм уу хүн төлжүүлэх дээр аягүй өндөр үйлчлэгээ үзүүлдэг гэж яхаад одоо ладан модны дайрханд бас гэл тий. Frankincense oil гэдэг хэл нэг арсны хөшрөлтийг аягүй сайн удаашруулах одоо антиоксидант шин чанартай. Тэгээд бас арсны сулралт их нөсөө талбгээд айгүй өндөр үйлчлэгээ үзүүлдэг. Тэр нь эртнээс нааш одоо бидний одоо их стэйцүүдээ тэр ивэктийн хатан хаадууд одоо айл тийм том хаад ноёдууд хэрэглэдэг байсан баахгүй эссеншл ойлнуудыг. Тэгэхээр одоо бид нэг өөрөө аваад ингэ хэрэглэх боломжтой болсон. Тэгээд ингээд яг өөрийнхөө арсан ингээд тааруулсан essential oil-а сонгоод ч юм уу ингээд хийх боломжтой. Таснууд нь хэдэн нохон хашууны үрээнд тас, өрнөөс нь гаж тасн тас, усны үзмийн үрээнд тас, өшөө хаха байл гээд айгаа олон төрлийн нэг таснууд ургамлаас гаж тасна. Тэр нь олон гол нь яг арсандаа гоё шин тэжээлтлийг сонгож аваа гэх юм бол cold process-д буюу хүйтэн аргаа шахаж гаргаж хасан тосыг хэрхлүүл илүү гоо шин дижэл нь арсан дүүлтэн ч гэх юм уу тий. Ингээ нэг ер нь аль бүх юм нь ингээ илбэг тий мэдээлэл нь ч гэсэн интернетээр дүүрэн хүн өөр ингээ хахаад байж идэг. Аа яста бүр бошоо хийгээд хэрглэж үзгэнсэ гэж бодчихжээ шүү дээ. Тэг ялангуяа жирэмсэн байгаа хөхөөл байгаа эйжнэр бол тэ нэг ялангуяа илүү дотоо химийн гаралтай юмнуудыг бас татгалзах хэрэгтэй юм шиг санагдсан шин. Тий, ер нь бол Монголдас сүүлээд айгүй органик дээ одоо химийн найрлаггүй бүтээгдэхүүн айгүй хэрэглэж эхэлдэг хүмүүсээс харсангуй мэдээлэлтэй бас болсон мөлий айл болох одоо байгальтай ээлтэй бай юм уу тий. Хүмүүсийн бас сэтгэхүй бас айгүй өөрчлөгдөж байгаа бас баяртай байгаа. Тэгэхээр зарим ээж зарим эмэгтэйчүүдийн хувьд нөгөө гоо сайхны бүтээгдэхүүнээ өөрөө бас найруулах, өөрөө хийх тэр бүр зав нь олддгүй ч юм уу боломж нь гарахгүй тохиолдолд яг тэр өөрийнхөө хүсээд байгаа тэр бүтээгдэхүүнийг одоо
органик төр бүтээгдэхүүний худалдаа авъя гэхлээр яг органик тийм гоо сайхны бүтээгдэхүүнтэй юунод их ховштой юм Монголд. Тэг байгаа хэдэн болохоор зарим нь жоох үнэтэй юм санагцсан. Тэгэхээр тэгээ ер нь гол нь нөгөө төрөл нь аюу цөөхөн байна. Төрөл нь аюу цөөхөн тий. Одоо оргилмагийн хэлж байгаа нүүр угаах саван гэж нүүр саван серм одоо тэр бүх юм нь орсон. Серм нэрм энэ чинь баг байхгүй шүү. Тий. Тэгээ ер нь аль бараг байхгүй. Гэтэ яг баабаар хөвчөөд сураал явж л ахалтай аюу бүтээгдэхүүн хийгээд яаж байгаа хүмүүс. Тэгээ яг тийм боломжгүй хүмүүс бол хийх яаггүй хүмүүс аль надад дээр аль надад дахиалгыг л авчдаг. Өө би ингэж олон юм найруул сууж чадахгүй гэл тээ. Тийм бас хүмүүс зөндөө байдаг л да. Тэгэл оргилмагийн өөрийнх нь одоо ирээдүйн гоо сайхны брэнд гарахад бол боломжтой л юм шиг санагдаж байна. Амар чнээс нь. Тэгээ ер нь аль судалгаа хийж яахгүй бол болохгүй байна гэдээ бас нэлээ судалгаа хийж ажаа тэр хугацаанаас өөрөө сурах хэрэгтэй юм байна. Мэдлэгээ хасдагжлуулах хэрэгтэй байна гэдээ тэгээ яг суралцаад явж байгаа. Тэгээ ер нь аль утгагүй хасгой брэнд гаргахаасаа гэлтэй. Айгаа мөрөөдсөн ирээлэл тааштай алсын араа мөрөөдлөл мэдээж ган цам Монголд аа биш хөшөөдлөхийн захтэл бас гарахаасаа гэл мөрөөдлөл амар том мөрөөдлөлтэй яаж байгаа. Тэгээ алхам алхмаар бас ингээ урагшлаад явж байгаа даас баяртай гэр бүлийнхэн найр нөхөд маань бас айгаа хөтлөндддөг. Яг гэртээ ингээд хүүхдээ хараад сууж байгаа хүн ингээд яг юм эхлүүлээд яхаа тас жоохон Монгол хэцүү байдаг л да ер нь би тэрийг яг биеэрээ ингээд туулаад явж байгаа. Тэгээд хүмүүс яг ингээд надад ирсэлдэй хүмүүс нь цагт дээр ингээд яхаа ингээд ингээд явъя гэхээр хүүхдээ маань хараад хүн алдахгүй байна. Нөхөр дургуцаад байна. Ингээд байна гэдэг айгүй хас цаад бэршээл бас их тулгардаг. Тэгээ аль болох шандрахгүй тууштай л байна гэж хичээж явж байна да. Тийм. Юуны талаар? Ой. Цацагчд асуулт байгаа юу? Би бол зүгшээд шууд тэр сургалтын л асуулт. Харин би бас асуумаар. Сургалт нь хизээ яаж бүртгээд хідэн төгөргөөр хідэн цагийн сургалт явуулдаг юм бол. Сургалт маань болохоор одоохондоо бол нэг дөнгөж эхлээ явж байгаа хүм болохоор би нэг үнтэй амар яваа сургалт хийхийг бодгоо аль болох боломжтой үнээр хийхийг боддог. Тэр маань болохоор 150 сая төгрөг. Яа дөрөв төрлийн бүтээгдэхүүн те. А таван төрлийн бүтээгдэхүүн гэвэл болохоор 180 сая төгрөг гэж байгаа. Тэрэндээ болохоор одоо нөгөө нүүрний хөөсн цэвэрлэгч, серум, нүүрний цацлаг, тэгээд нүүрний тас гэжэлийн тас маань орж байна те. Тэгээд зохины тас тэгээд таван төрлийн бүтээгдэхүүнтэй сургалтын маань төлбөр 180 сая төгрөг. Тэгээд өөрийн хийсэн бүтээгдэхүүнүүдээ хийсэн хүмүүс маань тэгвэл аа тэгвэл худалдаа авалт хийгээс давхар сурчин гэсэн үг нэ шүү дээ. Тийм. Ер нь аль нэг түүхэн идэй хаана материалын хаан зарлыг өгөөд сургалтын төлбөр бараг л байхгүй шахаатай юм шүү тий. Орж явж лаа л да одоохондоо. Ер нь аль цааштай ингээд би нөө сурж байгаа тэр маань ингээ яагаад явахаар бас нэмэгдэж магадгүй гэсэн. Ани мэдээл байх. Гэтэ одоохондоо бол энэ үнийн дөнгөөрөө төлбөр яваа. Энэ таван бүтээгдэхүүн өөрөө бас хийж сурчаад гарах нь шүү дээ, тий? Яг юу ордог юм бэ? Яа гэмээр. Тий, хийж сурчин. Практик өөрөө хийн давхар нөө онл орно. Тэгээд өөрийнхөө гараар бүгдийг нь хариулаад аваад явна. Гэж явж байгаа. Түлх зүгээр юм байна. Нэг хэдхэн юм аваад 108 мянган төгрөгөөр нэг гоо сайхны бүтээгдэхүүн авал тэрний ха дотор үнэндээ яг юу бас нэг хинч мэддэггүй шүү дээ. Тэгээл нэг авсан тасаа түргээл дуусаад тий. Би бат юм сучхуу. Тэгтэг. А одоо ингээд би чинь өөрөө хятад хэлтэй урдаас юм захиалаад авчдаг болохоор заавал Америкс гэхгүйгээр өөрөө би ингээд урдаас шилэл сайн нэтэр эфирийн тас мус нэтэр юмнуудын урдаас авлаа гэж бодтоод чанарын хувьд хэр ялгаатай гэдэм бол. Аха. Чанарын хувьд essential oil-ыг болохоор би нөө хамгийн сайн чанартай юм хэрэглэдэг л дээ. Энэ маань болохоор нөгөө нэг ер нь аль essential айгүй олон төрөл байгаа. Тэр дондоос яг чанартай яг арсандаа түрхэж хэрэглэж гээ. Яг миний хэрэглэдэг essential болохоор Young Living гэдэг компани American company essential oil байгаа байхгүй. Тэгээ энэ маань болохоор татуура ууж хэрэглэх заалттай. Аа. Бас
байгаа. Тэгэхээр бүр ямар ч хими орсон арилгауд дээрээс нь тариалангийн талбай, одоо үйлдвэрийн үйл явц бүх юм маань нээлттэй байдаг ганцхан компани. Аа. Ер нь бол бид одоо судалж байгаа энэ компаниг сонгож ирнэ гэсэн ажлаа. Айгүй бол эсэжлээ ойлгоо мөрчлөө. За наадхын вебсайт руу нараад харахаар манайхад ийм юм үйлчлэгээд ийм юм гоё таснууд гэж айгүй гоё гоё юм бичсэн байгаа юм л да. Тэгээд цаашлаа тарах юм бол тариалангийн талбай нь хаана байдг нь тодорхой бос. Эсэжлээ ойлгоо айгүй их зарагддаг. А тэр нь тодорхой бос байл тэр бол нэг синтетик аргаагаар часан эсэжлээ ойлгоо байх. Мах айгүй магадтай. Тийм. Ер нь болохоор мэдээж химийн найрлага бас орчиж байгаа байхгүй синтетикээр гаргаж ахварч байгаа. Тэгэхээр бол бас л ялгаагүй бид нарт химийн орсон найрлага арсанд орох гэдэг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг тариалангийн талбай, тэгээ үйлдвэрлэж байгаа үйл явц нь бүх юм нь нээлттэй гэдэг утгаараа би Янглийн компани илүү ихтгэлтэй. Илүү юм яг миний итгэлийг дааж сонгох болно мөн юм да тий. Өшөө бич нөгөө нэг essential oil болохоор яг анх но тахлаа дэмжихдээ ер нь хүүхдэд нэг байгалийн аргаар одоо өвчлэн сэргийлэх гэсэн юугаар судалж хэрэгжилжсэн юм. Яагаад гэвэл манай том болохоор анхны хүүхдээсэн болохоор жоох өвднөөгүй л нөө им имлэг авч яваал те эмчийн бичиж өгсөн юм болгоны авч өгөөл ингээ яваад гэсэн багхгүй. Тэгсэн чи айгүй нөө нэг антибиотик гих уугаад ингээд яваад ирэхээр хүүхдийн тахлаа амар мууддаг. Тэгээд нөө эргээд заавал тэр антибиотикоо ууж иж идгэрдэг. Аа. Болцтой юм байна. Тэгсэн мөртлөө давхар цаагуур нь тэр антибиотик төсвөртэй бактери нь байдаг болчиход өгд юм лээ. Яг ингэ яагаад давхар. Тэгээд нөө хоёр дахь дээр илүү захаар өөрөөр үзээгээд ийм антибиотикнаас бүр сүултээ залхасан л даа. Дайл болох нэг байгалийн аргаар хүүхдэд дэмжээ гэж ах судалж ахсан шил ойл хэрэгжилжсэн. Тэгээ нөх хүүхдтэй эргэлжчихсэн болохоор айгүй их судалж ийж яах англиг нэг сонгоч байсан. Аа. Адад жишээлбэл Францад одоо нэг лавандер цэцгийнхэн лавандер цэцгийн их нутаг гэж яадаг шүү дээ. Франц ч өөрөө. Тэгэхээр манай энэ англиг компани тариалангийн талбай Францад одоо тэр лавандер цэцгийн талбай нь байдаг. Тэнд нь одоо дөлгөөнөө олох арга маань очоод бүгдийн нүдэрээ үзээд үйлдвэрлэл явах тариалангийн талбай бүгдийг харах боломжтой. Тэгэхгүй тэгээ тэр нь илүү аягүй их хөлтэй санагдчих хэрэгжилсэн. Тэгэхээр өөр essential oil хэрэглэж байгаа бол бас сайн судлаарэ гэж ер нь ол зөвлөдөг. А тэрнээс л юу юу шууд ингээл онлайнаар ч юм уу бас сайн мэдгүй захиалчих юм бол нэрээ өстө болохгүй юм шүү дээ тий. Тодорхой юмнууд. Тийм бай. Зүгээр наа нь бол хүмүүс аягүй гоёор янз бүрийн гоё рекламад бол гоёор бичсэн байхгүй. Тэгэхээр цаадлынхаа яг үг үндэс нь юу юм бэ? Ата ууж хэрэглэдэг болохоор чинь бүр масцаа содлохгүй болохгүй. Ууж хэрэглэн гэдэг нь одоо хаал хүнсэндээ жишээлбэл те орегано, базилик гэл зэрэгтэй тэднэрийг ч юм уу өвшөө ингээд тахлаа дэмжих ууж хэрэглэх заалттай хийх таснууд байдаг байхгүй. Тэр ууж хэрэглэх заалттай юм насыг л татуураа одоо маш багаар, маш зөвөр хэрэглэнэ. Аа тэггүйгээр ууж хэрэглэж болдөө штэ гэхэл хамаа намаагүй бас хэрэглэж болохгүй. Энэ essential oil зүгээр амар нэг концентрат химийн нэгдлүү тасчихтэй. Тэгсэн мөрөнд молекул айгу жижигтэй. Шууд нөө цосон нэгжих чадвар айгу өндөртэй байхгүй юу? Тэгэхээр маш сайн зөв сонгож болгоомжтой бас давхар хэрэглэх хэрэгтэй гэж яаж байгаа. Айгуу галан төрөл байгаа л да. Ер нь те эмгтээчүүдийн даавар тэнцвэржүүлэх ч юм уу. Одоо нэра хөвттэй ч юм уу. Өшөө тайван удаж амарч чадахгүй, нойрны асуудалтай ч юм уу гэдэг. Ер нь бол айгүй олон төрлөөр хэрэглэж алдаг. Арама терапи тий, үнрээр тасал хийх, үнрээр ангаах гэсэн шинжлэх ухаан яваад байгаа байхгүй. Тий. Зяа, эсвэл сайхан. Оргилмаа чинь тэгвэл баг ийм ч алдсан юм шив тий. А яг бас эмч гэж засгийлж алахгүй болчиход байгаа юм л да. Эм маань өөрөө нөө яг эм биш, эмээг орлуулах бас бүтээгдэхүүн биш. А урьдсан сэргийлэх дээр бол маш өндөр үйлчлэгээ үзүүлдэг. Сайн урьдсан сэргийлдэг байхгүй юу? Тэгэхээр би одоо эмчээ нөөвдчихэд байгаа маа одоо ийм өвчтэй эндээ ийм бас хэрэглэе гэдэг дээр бол би нэг санал нийлдэггүй. Энэ бол яг эм биш те. Тэгэхээр үнэхээр гоё эрүүл цааштай ингээд эмнээс татгалзаад амьдрыг юм бол эрүүл байгаа дээрээ урьдсан сэргийлээд тэрийгээ нөө тэнцвэржүүлээд явж байгаа хан зүйтэй юм аа гэдэгтэр санал нийлж авдаг. Ер нь бол essential oil
ойлоод маш тийм заавар зөвлөгөө таас ирдэг. Тэгээ надад бас нэг юм асуулт байна. Оргилмаа бол одоо жишээлбэл ингээд нэг юм жишээ үлгэр жишээ болчихж байгаа байхгүй юу. Юун дээрэ гэхэлэр мэдээж анх оргилмаа бол одоо 4-5 жилийн өмнө бол энэ талаарх ойлголт мэдээл мэдээж бага байсан байх тий. Тэгээд хүн яг өөрийнхөө сонирхдаг дуртай юмаа ингээд яг тэрэндээ цаг гаргаад өөрөө тэрнийхээ төлөө одоо ажил амьдралынхаа хажуугаар хүүхдүүдийнхаа гэр бүлийнхаа хажуугаар ингээд тэрнийхээ төлөө цаг гаргаад суралцаал улам ингэж таньж мэдээл нэмэгдэл явагдсан хүн өөрөө ингэ мэдээж өсөж хөгжиж байгаа хэ тий. Энэ талаарх мэдээлэл нь бусдаас илүү ингэж болоод илүү судлаад ингэ явсан бах. Тэгээд би болохоор юу гэж сойх гээд байна гэхээр яг ингэ өөрийнхөө дуртай юмараа өөрийнхөө одоо хүссэн энэ юмараа явахын тулд эмхтэй хүнээс тий ямар ямар хөдөлмөр ямар ямар зүйл шаарддаг юм аа. Жишээлбэл одоо бас маш олон эмэгтэйчүүд сонсоод оргилмаа шиг ямар гоё юм бэ ингээд өөрийнхөө хүсэж байгаа зүйлээ ингээд сураал улам тэрний хадлаа одоо жишээлбэл оргилмаа онлайнаар сурч ийн гэж энэ дахиад гих мэтчлэн ингээд бусадаас эмэгтэйчүүд өөрийнхөө бас хүсдэг зүйлийг хийх гээд арай хийж зориглохгүй ч юм уу те бас ингээд яг гэртээ хүүхдээ хараад яат юм блэ гэд магадгүй хүүхд харах гэдэг шалтак гаргаад за би одоохондоо энийгээ хийгээд яах юм ингээд суучиж магадгүй тэгэхээр оргилмаагийн хувьд одоо яг эмэгтэйчүүдтэй хамдаа зөвлөхөд. Аа, баярлалаа. Би болохоор яг эмгтээчүүдэд хэлэхээр ер нь аль шантарч болохгүй гэдэг дээр явдвал да яг өөрийгөө олох тал дээр болохоор өөрийгөө аягүй сайн сонсох хэрэгтэй. Одоо янз янзын орчинд бас өөрийгөө оруулж үзэх хэрэгтэй юм уу гэж бас бодоод байгаа юм би болохоор. Тэрний үхэн байр янз бүрийн одоо юм сургалт, үйл ажиллагаанд тэ өөртөө нэг цаг зав гаргаад яваад зорж очиод тийм их үйл ажиллагаанд бас оролцоод олон хүрээл танил найз нөхөд тийм юмнаас бас санал санаа тийм янз бүрийн гоё юмнууд бас гарч ирдэг. Яг өөрийгөө олох дээр болохоор яг нэг хобби хүний хийх дуртай хүн ер нь өөрийнхөө яг хийх дуртай нэг талгаад нэг эргэлдээд байдаг нэг бодол бол ер нь аль байдаг шүү дээ хүн болгоно. Тэрийгээ яг нэг зоригч хийх нь л жоохон дутуу байгаад амуудаал гэж боддог. Яг нэг зориглаад ингээд хийчих юм бол нэг нь эхэлчих юм бол тэг хийж эхэлчээд харин шантрахгүй ингээд явж байхад бол дунд нь ингээд айгүй олон санаа, зориг мөрөөдөл бас ингээд ургаад гараад иртэй юм байна гэж яг өөрийнхөө юунаас л тэгж дүгнээд байгаа л да. Анх бол тэг бас л юу ч мэдэхгүй аюу арс арчилгаа барыг хийж бас л мэдгүй лээсэн шүү дээ. Лаал хийж болд юм байна л гэж мэдчихсэн. Тэгэл лаага яг хийгээл эхлээл явсан. Өчнөө ингээл дэлгүүрөө дээр бас авч тавиал ингээл бас гэртээ сууж аваад бас нэг нэмэлт орлого олчихъя гээл тэ. Тэний юм хармайлт тэгээд хоош нь ингээд татахгүй нэг урагшаа нэг тэмүүлсэн тийм нэг сэтгэл заавал байх хэвтан байна л гэж хараад агуурга өөр яг өөр дээрээ болохоор харахаар би өөр нэг тийм өөрөө нэг бас нэг тийм бас цоор шинж чанар ч гэсэн бас нүлээлд гэж магадгүй л дээ. Жохон тийм шантрах айгуу дургу жохон шастай талдаг юм уу даа тий. Нэг сурчээ мэдчээ шин юм ч гэсэн мэдээд авчээ гэсэн бас нэг тийм бодол зоригтой. Тэр маань бас нүлээлсэн бахал гэж боддیں۔ Тэгээд ээжнэр болохоор л дөнгөс саяас би та хоёртай ярилцах зүгний хоёр ээжээ сургалт орчаад доосоо сууж ин л да. Тэр аяха оо ямар гоё юм гээл нэг өөрийнхөө дуртай амыг хийгээл яг ингэж л баймаар аяга гоё юм гээл ярьж байгаа байхгүй. Тэгэхээр нэг өөрийн яг дуртай одоо талгаад нэргэлдээд эдгтэй тхиимсэн ингээл нэг бодчихсан юм аа зориглаад хийж эхлэсэй л гэж хэлмээр байна да. Зориглоорой гэдэг. А бас нэг одоо бүр шаалт алийг нэг асуулт байна. Нэгэнт л оргилматаа ярилцсаных бас ингээд үлгэр жишээ байгаа учраас би бас өөр хүмүүст бас энэ талаар ингээд сонсоосай мэдээсэй гэсэндээ ингээд асуумаар байна. Юу вэ гэхэлээ би ингээд саяхан нэг ном уншсан чи тэр номон дээр ийм үг байна л та. Хүн өөрийнхөө эргэн тойрны дунджаар 5 орчим хүний дундч нь байдаг аа гэдгсэн байсан. Тэгээ нэг болохоороо бас ингээд маш судалгаатайгаар тайлбарлсан байсан л та. За жишээлбэл оргилмаагийн эргэн тойронд байгаа найз нөхөд ч юм уу ээж ч юм уу одоо яг оргилмаагийн хүрээлэл дунд заавал найз биш тэр дунд байгаа тэр хүрээллийн хүмүүсийн ерөнхий л нэг дунд ч нь л оргилмаа байх хандлагатай гэдэг гинэ хүмүүс. Тэгэхээр одоо оргилмаагийн танил нөхөд одоо харилцаж байгаа хүмүүс дунд одоо маш мундаг мэдлэгтэй одоо магадгүй энэ талын чиглэлээр те
энэ одоо үнэртэн гоо сайхны энэ органик зүйлүүдийн талаар мэдээлэлтэй хүмүүс байдаг гэж болно. Маш их мэдээлэлтэй, мэдээлэл багтай хүн байдаг гэж болно. Тэдний яг ерөнхий дунд ч нь л одоо оргилмаа байх хандлагатай байна гинэ. Тэрийг одоо судлаад гаргасан юм байл та хүмүүс. Тэгэхээр нөгөө нэг хаана ямар хүрээлэл донд байгаас шилтгаалаад хүн өөрөө яг тэр газрын хаал донд ч нь болдог учраас өөрийнхөө хүрээлэл, өөрийнхөө хаана байх хинтэй харилцах одоо хаана өөрийгөө байлгах тэр бүх зүйлээс шалтгаалж би гэдэг хүн өөрөө ингээд бүрэлдэх гээд байгаа учраас оргилмагийн хувьд энэ бүх мэдээллийг одоо авахын тулд те ганцаархан ингээд мэдээж явдггүй л ах мэдээж ингээд хамт олон хүрээлэл бас байдаг бах те. Тэр чиний хувьд чиний яг ингээд нөгөө нэг өгөөчтэй энэ мэдээлэл бүхнээ авдаг ч юм уу эсвэл ингээд чамаа гэсэн өдөөж өгдөг тэр хүрээлэлд нь хаана байна? Ямар зүйлээс тэрийг авалж авч байна? Та яг миний эргэн тойронд аль нэг яг иймэрхүү зэглэлийн хүмүүс бас хөөх нилээд байгаа. Яг нэг үнрээр эмчлэх юм уу те. Энэ тал дээр болохоор манай найз Ихшиглэн гээд ахын байдаг л да. Тэр охноос бол яг хамгийн ах хэсэн шил ойлны талаар мэдлэгтэй болоод те. Тэгээ өшөө тэрийг судалж ажиллажсан. Өшөө бас нэг Эрдэнэ цэцэг гээд бас нэг ихчээд гэл да. Тэр ихч маань болохоор Японд яг энэ мэрэгжлийн нэг арами терапист. Ном гаргасан гэж байна биш үү? Тийм дээ. Одоо англи хүний хувьд гээд намын зохиогч. Тэр ихч хаа яг тэр номыг бас анх уншиж уншаад тэндээс ахи айгуух хийх хүсэл зориг бас андарч ирсэн. Хүмүүд айгуух гой түүх дамгтай тэгээ essential oil-ны гарал үүсэл гэл айгуу гой тийм номыг бас уншиж анх ихч хөч гарч ирсэн. Хүмүүс бүр яг энэ би ингээд байна гэдгийг бас мэдэрч байсан та. Тий, айгуу сонирхолтой. Одоо баг нөгөөд чи урмал судлаач болчихгоо. Яан зэрэг одоо нөгөө Монгол талал айгуу юм essential oil гаргах одоо өндөрт урамлалтад айгуух байт юм байна л даа болно. Тэгсэн мөртлөө нөөц нь хамс. Заавал нөгөө тарилжуулах те яг шаарлахтай талбай дээр одоо ингээд тарилжуулаад яг шаарлахтай байт юм лээ. Тэгэл одоо энэ Монголын өвшөө гоё урам юм таснуудтай одоо урамлууд ингээд судлах юм бүр ингээд таав хөдлөд ааштай сүлээ талбай. Тэг. Ер нь аль нэг essential oil та бүр ингээд цашгүй гэхэд халбаатай алдсан бүр эндээ аягүйх ингээд дурлал шингэддэг болсон. Бага ер нь зөвлөл бага урам судлаач л болчихгоо л энэ. Тий. За Монголоос авж байгаа орцсууд ер нь юу байна? Одоо энэ гоо сайхны бүтээгдэхүүн ер нь хэрэгжилж байгаа зүйлүүд дээр яг Монгол улсаас гарч байгаа олдж байгаа. Аха. Яг Монгол улсаас гэх юм бол нөгөө нэг чацаргын тас аягүй хэрэгэлдэг бай. Чацаргын тастай яг арьс арчилгаа нь хэрэглэж болохоор энэ аваад тэгээд нөгөө нэг серумда нүүрний тасанда өшөөдөр айк юу тасанда ингээд аль алинд нь хэрэглээ яадаг. Одоогоор бол яг чацаргын тас л угаасаа ер нь чацаргын чинь арьс арчилгаанд аягүй өндөр үйлчлэгээ антиоксидант байна омега гэл тэг олон үйлчлэгээтэй болохоор амгийн хэрэглэгдэн чатарган л энэ. Өшөө тэгээ нэг ла хийдэг гэсэн чинь тэ. Ла болохоор би нөгөө зөгийн лаван ланд бас аягүй туртай. Тэр маань болохоор яг Монголоос зөгийн аж ахуйтай хүмүүсээс аваад хэрэглэдэг байхгүй. Тэгээ аягүй гоё асчаах явцтай гоё ингээ порпалис ялгаруулдаг гэл яг тийм 100% натурал тэ. Тийм зөгийн лав бас Монголоос аваад хэрэглэдэг. Я тагийн байдлаар яг Монгол юунад гэвэл иймэрхүү л энэ бусна болохоор тохно Монголд яг тийм бүтээгдэхүүн гараагүй. Бусна л дандаа гадаадаас л ирж байгаа тийм. Зяат цацагчис бас асуулт байна уу? За надаа яг одоохонд бол асуулт алга. За тэгвэл би сонсоол сууж асуучих. Одоо жишээлбэл хин оргилмаас одоо сонссон хүмүүс нь зарим хүмүүс нь за сургалтанд суухыг хүсчихэж магадгүй зарим нь бас сургалтанд суугаас гадна оргилмаас ингээд дээж бүтээгдэхүүн удалтаж аваад бас хэрэгжилж туршиж үзмээр ээ гэх сонирхолтой хүмүүс ээж магадгүй жишээлбэл над чиг тэгэхээр тийм тохиолдол тийм боломж байгаа юу одоо дээжээс нь аваад хэрэгжилж тест гэсэн үг шүү. Тестерлэж үзэж болно олно. Тестер явуулаад, тестерлээд үзэж болно. Энэ бол би бас тэн дээрээ нээлттэй байдаг. Бас тэ хүн болгоомж нэг арсны янз бүрийн асуудалтай хүмүүсээс янз бүрийн хашралтай ч юм уу тий. Тэр болгоом дээр нэг
тестлэж үзээд одоо арт найрлагын сайн үзээд яад үзээсэй гэж одов. Тэгээ манайх нөгөө бүтээгтүүнүүд түүхийдүүд маань бүгд нөгөө мэржлийн ялтаараа орсон. Аа яг бичихтэй болохоор л бас хайрцан гоогүй. Тэгтээ хүн болгоно арсны онцлог бас өөр. Бас яг нөгөө арсны юмч бас биш те. Тэгэхээр нөгөө тестлэж үзэхээ би илүү үздэг байгаа бас. За тэгвэл одоо ээж захина. За подкастаа дуусгачаад тоглоё яана гэж. Юу нэл шийд рүүнийг очиад ирэхээсээ гээл амар бодоод аа сүүл үү амар санаад. Аюу санаад байгаа штэ. За тэгвэл одоо яаж чагаал? Цагч юм хэлчихсэн үү? А юм надаа нэг асуулт байна. Асуулт гарчлаа. Асууч хоо. Тэг тэг асуу асуу. Оргилмаа чинь сая 2 хүүхдээ гэсэн тий. Тий. А баг нь 2-тэй гэсэн үү? Тий, баг маа надаа 2 арай л хөрөөгөө нутгахгүй хөрнө. Аа. Тэгээд одоо ингээд өөр ингээд одоо нэгсэндээ хуваараа бизнес эрхэлж аа л гэсэн үгтэй тий. Тий, тий. Тий, тэгэхээр чинь ингээд хуваараа бизнес эрхэлж байгаа хүүхдүүдээ харна. Ерхийдээ нөгөө яг өөрийнхөө өдөр тутмынхаа одоо энэ цаг хүүхдэд харах, ажиллаа хийх юм одоо ер нь яаж зохицуулж байна? Туршлагаасаа хуваалцаач. Аха. Одоогоор л яг нөхөр маань туслана, аав ээж маань туслана. Хүүхдүүдээ том маань бол яг ха цэцэрлэгт явдаг. Багаагаа дараа цэцэрлэгт өгч амжаагүй л аа ерхийдээ ихэнх цагаа бас хүүхдэд харж өнгөрөөдөг л. Тэгээд аа workshop урлан нээс ингээд тэндээр болохоор хагас бүтэн сайн бол байнга сургалттай байдаг. Бусад өдрөө бол хөвчлөлтэй гэртээ. Тэгээд хүүхдээ харангаа юмаа уншиж судалдаг. Өшөө гадуур гарах ажил байвал тэ нөхөртөө аа ээжтэй үлдээгээд ингээд гарччихлаа яадаг. Тэгээд аль алах нэг завгүй байх тусмаа л хүн бас их юм амжуулах гад гэдэг юм уу тэгээд унтчихт нэмөө те хүүхдүүдээ бас их юм нам уушиж интернет ухаж өнгөрөөдөг. Тийм завгүй хатсмал амжилтэхгүй болохоор ингээл нэг жоохон завтаа оллаад ирэхээр мазараал залхуурах гал шинж тэмдэг ороод байдаг байхгүй юу. Тэгэхээр аль алах таахгүй байхыг л хүсдэг өөрөө. Тэг янз бүрийн бас үйл ажиллагаанд аюух оролцох дуртай. Одоо ээжүүдийн бүтээлч ээжүүдийн клуб гэдэг клаб дээр асуулаа хагас өдөр болгоо өглөө очиж одоо өглөө 7:30-аас 9:30 орно тий 2-р цаг ээжүүд цуглаад маш хэрэгтэй үнэтэй зөвлөгөө авдаг ч юм уу тий ингээд тиймэрхүү үйл ажиллагаанд бас өөрөө аюултай ажиллаж аль болох халтахгүй тиймэрхүү үйл ажиллагаанд оролцохыг бас хичээдэг. Оргилмаа онлайн сургалт гэдэг юм уу? Онлайнаар ер нь ганц хоёр хүмүүс хийгээд эхэлж байгаа. Одоо тэрийгээ илүү юм гай болох гээд ер нь явж байгаа. Яг онлайн гэдэг нь надад хандаа ерөөсөө видео чатаар ч юм уу тий. Ахаа. Ингээд хаар суудаад ингээд чинь түүхэд материал одоо дүлгүн нь олвол шэйддэл хаарсан гоо байгаа ш түүхэдүүд нь тий. Тэрэдийгээ аваад ингээд тавьчлаа гэхэд хоёлаа видео чат ихэд би бүх юм энэ даа зөвлөөд ингээд онлайн басралт хэд хэдэ даарч үтсэн бүрнал боломжийн өшөө тэрөөгөө хөгжүүлэх хэрэгтэй байна гэл яаж байгаа. Онлайн сургалт нэг бас нөгөө гэртээ хүүхдтэй хүмүүс ч очиж орч тохиолдлоос яг онлайн зүгээр юм байна тийм нэрээ. Одоо бидний шиг хол хүмүүс ч гэсэн. Тий. Тий, ер нь хүүхдтэй хүмүүс очимоор байдаг, тэгж алдгүй, мэж алдгүй гэл. За хаяа бүр нөгөө үнэхээр хүссэн хүмүүс нь гэрт нь очиад заадаг гэчихдэг. Аа, бас тэгж болох юм тий. За авч очивол тийм зарим нь үнэхээр сурмаар байдаг. Ингээд хүүхдтэй аа гэд өөрөө хүүхдтэй алахаар оо айлгаж юм да бүр алахгүй бол яа тачида гэхээр за гээд яг гэртээ доодаад бас хийдэд одоо хийжээсэн. Аа. Одоо болохоор яг нэг өөр ингэсэн ингээд workshop ажлын байртай болохоор бас аюу гой. Урд нь бол яг ингээд гэртээ суудсан. Тэгэл бас ингээд яг юм эхлүүлээ гэхэд бас тий хөрөнгө мөнгө найз асуулаа бас нэлээд асуудалтай гэл яасан. Тэгээд яг workshop ба нэгээд ингээд явах нь бол арай илүү боломжтой олон хүмүүст хамрагдах хас боломжтой. Урд нь ч юм бол зүгээр нэг юм кофе шоп, жижиг VIP өрөөнд төр сургалт зарлцдаг.
Тэгэл тэрлүүгээ нөгөө 80 материалаа чирээд зүгээр яваад очиж сургалтаа хийдэг гэсэн. Одоо бол ингээ алим байртай болсон ч өөрөө л ирээл сочно. Тэгэл хүмүүс маань орж ирээл сочно. Айгуу амар алчаад бүр айгуу баярлаа дааштай. За цацагч минь одоо Монголд байгаа юм чинь очиж сургалтанд зугаарай. Тэгээд сурах юм зөндөө байгаа юм шиг сошиал медиа чиглэлээр тийм сургалт янз бүрийн үйл ажиллагаа зохиодгоо. Тийм сургалт тий гол нь нөгөө яг сошиал дээр одоо нөгөө контент бэлдэж оруулахад шаардлагатай тоног төхөөрөмж тэгэл заавар зөвлөгөө гэл юм да. Нэстэй гоё надад их хэрэгтэй. Танд очиж болнаа. Аха тэгээрэ тэгээ. За тийм манай сонсогчид маань бас оргил маань асуух асуулт байвал юу энэ подкастны доор бас YouTube дээр, Facebook дээр, SoundCloud, iTunes гэсэн платформуд дээр хүссэн асуултаас бичиж болно. Тэгээ бид нэр тэр асуултыг маань оргил маань бас дамжуулаад уламжилж болно. А дээрэс нь та бүхэн бас дахиад оргилмаас асуух одоо нарийн найдан зүйл сах юм бол оргилмагийн цахим хаягийг нь бид нар тавьсан байгаа. Тэгэхээр цахим хаяг руу та бүхэн шууд холбогдоод бас асууж болно. За тэгээд юу мэлгэжсэн оргилмаа сая? А окей. Миний нөгөө нэг оргилмаа бол гэх нөгөө Facebook хаяга тийм. Тэрнээс гадна нөгөө би пэйж ажиллуулдаг байхгүй. Яг organic diversion гэдэг. Тэр пэйж хадмаараа л аягүй их олон мэдээлэл юм уу бол тахаар явдаг. Тэрийн дээр дэглэгнүүдтэй хоёлаа ярьтаад юуг нь оруулж болохоор бол. За тэгээ. Аха. За тэгээд ерөнхийдөө бол манай подкастын маань цагч бас нэлээ явсан байна. Тэгээд өндөрлөх тийш амтж байна. Магадгүй бас нөгөө оргилмагийн хүмүүс хүргэе даа гэж бодчихсан зүйлээ бид хоёр онож асуугаагүй байх үү дээ. Өөр яриаг үлдсэн зүйл байна уу? Байвал одоо. За багыл бүгдийг л асуусан байна. Аха. Ер нь аль бол хэлж яам гэсэн юм надад байгуут юм. Би нэрээ нэг ганц юм асуухаа мартчихсан байна. Яг төгсгөлт нь. Аха. Оргилмаа Шведэд 4 жил болоод Монголд очисон гэсэн тий. Тий. Аха. Тэгээд Монголд очиад амьдраад ингээд одоо Монголд 5 жил амьдарсан юм биш тий. Тий. Аха. Тэгэхээр би нөө хүмүүс тэгээд гэдэг байхгүй. За одоо ингээд Шведэд тэж гал Монгол ирэхний 1-2 жилдээ ингээд одоо станаар амьдрал аягүй хэцүү болдог шүү чи гэдэг юм эсвэл одоо тий янз янз л хүмүүсээ сонсон зарим болохоо маш гоё байгаа гэл янз янз. Дэбэн одоо гадаадд бас байгаа зөндөө олон залуучууд сургууль соёлоо төгсөж байгаах. Бас их орондоо амьдрахад төлөвлөж байгаа хүмүүс зөндөө байгаах. Тэгээ оройлмагийн хувьд их орондоо очиж амьдрахад эхний ээлжинд бид нэр одоо юг сайн мэдэж авах хэрэгтэй байна. Тэгээ ер нь аль би яг Монголоос 6 жил Унгартаас 2 жил амьдарчээсэн. Тэгээ 4 жил Шведэд Стокгольмд амьдраа. Тэгээ 6 жилийн дараа Монголд ирсэн л дээ. Тэр донд нь ерөөсөө нэг ч ирээгүй. Тэгээ эхэлж ирэхэд бол ер нь айгүй хүсэл мөл амар хүм бодсон ирсэн л дээ. Тэгээ ирээд нөгөө жирэмсэн болоод гэртээс аваад хамаг юм байна унтраад нэг хэсэг жоохон тийм байсан. Гэтэл хөө өөрөө нөгөө хичээгээд явах юм бол болно. Болохгүй юм гэж аахгүй. Тэгээ ер нь аль гэхдээ нөгөө яг Монголд очиад яг юу хийх үү? Маш сайн төлөвлөгөөтэй ирэх юм байлээ. Ночиг бас ирэн батар тийм асуудалтай болчих заас алах байх. Тэгэх юм бол тэрэндээ жоохон нөгөө дарагдсан байлээ. Хүн чинь яг анх одоо ээж олоод гэртээ суугаад ингээд нөгөө өөр хэм амьдралын хэм маяг шилжээд ирэхээр жоохон хийх өмтөрсөн их хэсэг байгаа. Буцаад явах юмсаа гэж баг бодчихсон. Гэхдээ ингээд нөгөө нэг тэр хугацаанд ата бас түр нэгсэн шиг л яг нөө өөрийнхөө хүсчээсэн зоржсэн ч юм уу тий хийхээ хүссэн юм аа барьж аваа тэрэндээ тууштал байвал Монгол бас бол одоо айгүй гоё болоод ирсэн сүүлийн үед тий залуусан ч гэсэн айгүй гоё соёлтой хийж бүтээе гэсэн хүсэл эрмэлзэлтэй бас хүмүүс айгүй их нэмэгдэж байна. Гур жаах хүмүүсд хүртэл бизнес хий тгий ингээгээд одоо нэг янз бүрийн стартап юм стартап бидээ бизнес эхэлж байгаа тийм сургалт үйл ажиллагаанууд бас айгүй их байдаг болсон. Тэгээ ментор нөө зөвлөгөө өгдөг хүмүүс, дэмждэг хүмүүс ингээ ер нь айгүй дэмжиж эхэлж байгаа юм байлаа ингээ стартап дөнгөж эхэлж байгаа хүмүүсийг. Тийм юмнууд бас айгүй их байдаг болсон. Тэгээ нөө би бас анх бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн төв гэдээ бас тийм төвд бас анх очижсэн. Тэндээс ер нь ингээл бизнесийнхаа загварыг яаж гарахгүй, санаагаа яаж бодтолохгүй энэ төр гэдэг. Яг нэг анхан шатны мэдхгүй байгаа зөвлөгөөнүүдийг бас тийм өгдөг. Айгүй олон газар бас
нэгдсэн баа. Тэгэхээр бол харсангуй бас боломжтой шүү гэж хэлмээр юм л да. Боломж айгүй Монголд нээлттэй болцон. Тэгээд өөрөө л хүсэл үнэхээр өөрөө хий гэл зоригтой ахын бол болноо, бүтгүй юм гэж байх дээ л гэж хэлмээр байна. За баярлалаа. За тэгвэл манай одоо залуучууд гадаадаас Монгол руу явах хүмүүс бол маш сайн төлөвлөгөөгөө бэлдээд л очиад юу ихээ сайн төлөвлөсөн байхад бол тэгээд алцахгүй байх нь шүү дээ гэдгийг дахин дахин сануулъя. Хүмүүс бие биенээ руугаа мессеж. Ер нь аль дээр нөө. Тий, хүрээллээ. Нэг тийм болгочмаа хүрээллээ алтмаар юм шиг байна л да. Яг нэг тийм юм хийж бүтээе гэсэн залуусын донд яваалаарчгүй юу. Тэгээд тэг юм бол айгүй хурлцаад хөгжөөд явах боломжтой. За баярлаа. За цацагчд маань хэлэхээр хэцүүчсэн үү? Оо надад байхгүй байхгүй. Зөндөө өнөөдөр харин аягүй тийм үүр өгөөчтэй подкаст болж байна. Их олон юм мэдчих авлаа. Одоо тэгээд пэйж худалдан л найцли да. Баярлалаа. За тэгээ. За за ингээд өнөөдрийн маань дүлгэн подкаст энэ хүрээд өндөрлж байна. Тэгээ та бүхэн дараагийн подкастаар дахин бас иргэд шинэ мэдээлэлтэй уулзах болно. Тэгээ тэр хүртэл түр баяртай.